гэр хороолын иргэдэд хүрч байгаа жижиглэнгийн нүүрсний үн нэмэгдсэн гэж иргэд ярьж байгаа. Энэ нь иргэдийн амьдралд их нөлөөж байгааг хэлээд нүүрс хөтөлбөр хэрэгжих үед хэмнэлт бодлоор мэдрэгддэг байсан гэдгийг дурдсанаа. Одоо зарж байгаа ногоон уттай нүүрс өмнө жил 2500 төгрөгийн үнэтэй байсан. Харин өнөөдөр энэ үн 3000 болж нэмэгдсэн байна. Тиймээс нүүрс хөтөлбөрийг дахин хэрэгжүүлэх хэрэгтэй иргэд онцолчээ. Үүнээс гадна нүүрс хөтөлбөрийг хэрэгжүүлснээр олон хэмнэлт давуу талыг авчирсан гэж тэд үзэж байна. Тодорхойлбол хөтөлбөр хэрэгжүүлснээр баг нуурын ухаан алдагдсан ажиллаагүй түншлэн 700 гаруй ажлын байр нэмэгдсэн. Хамгийн гол нь чэнжүүдийг алгасан ухаан амнаас шууд иргэдийн гар дээр очдог байсан тэдэнд том хэмнэлтийг бий болгосон тухай онцолсон юм аа.